fare. Venire qua, tu devi spiare, aprire che si faccia questo, devi zio. Бүх хэрэгтэй санал асуулга хуулиар хэрэгжүүлж байгаа хэдэн хүн өгөхөөр хэлсээр одоо яг нь 156 болох гэж байгаа эсэргүүцэж байгаа. А тэгвэл бид нар тодорхой 5 жилийн хугацаанд амжилттай явдал харагдвал бүх боломжийг бүрдүүлэх тавтай ерөнхийдөө шалгуур үүсгэх хэрэгтэй. Бидний хэрэгтэй хэрэгтэй үйлчилгээ зэрэгт албан бичгүүд өгчөөсөн. Тэгээд энэ арийн 22 сарын 6-нд Ayırtlı saatin hantara açılır. Fakat ben artımda ortaya harfından sonra anlıyor çıkmıştım. Yeni ise her önünde bir şey et. Ben yak hoş yasını şartlı tavsiyem. Oran sarı nedir? Ben ufaklık tarih mutsuz hatta hatta hoca kasar hatta mutsuz ayıp ettim cümdür. Mümkün değil. Okula ki hırsız uçmasın. Mümkün kurgulsun. Yeni en içine her oda ürkülüyor bu. Ada ada say ayırtlı saat ülke saate basın. Oran sarı her Бүгдийн баярын өдөр их багтаж аюулгүй сайд басаг артмын хурлыг хөрвүүлэх цаашгүй юм шаардлагатай хасаа. Энэ хурлын талтар өөрсдийнхөө төгөөс хүлээсэн иргэдийнхээ хүлээсэн үүргээ биелүүлж өгөр дарахтаа өргөсөн дарахтаа үүж байгаа ч ингээд энэ артмын хурлыг хөрвүүлэх талтар хамтарч байгаа гэдэг ийм бичгийг бас өргөсөн. Ийм баруун бичгийн хариу өнөөдрийг хүртэл хайлмаг байгуулах нь өрөөлөөгүй. А энэ ялчин байдаг талантууд өдөр уг нь баярлах ёстой юм. Өнөөдөр баярлах юмрч шалтгаан алгаа нь өгөө. Одоо энэ артмын хурлыг хөрвүүлэх төрөлхий зөвлөлийнхэн болон багт үндэсний өнөө хэрэгтэй хөлтэй хараанаас 21 аймаг 330 9 дүүрэг 200 орооны төлөөлөлт ийм үйл ажиллагаа явуулж ийм ажил хийж байгаа юм байна. Таны хувьд одоо улсын хурлыг тарах асуудлыг одоо ярьсан байна тийм ээ. Тэгэхээр улсын хурл одоо тарлаа гэхэд одоо яг ямар үр дүнд хүрэх юм бэ? Улсын хурлыг тарааллаа гэхэд чи хуцаад одоо энэ ямар ч эзэнгүй болох юм шүү. Уг нь бол тийм. Гэхдээ яг үнэхээр энэ ард түмний хурл хуралдаад ард түмний хурлаас хурлын дараагаар шийдвэр гарна. А тэнд дээр тодорхой хэмжээний асуудлууд шийдэгдэнэ. А тэгвэл тэрийг болоогүй юм бол одоо бид нар урьдчилж ярих юм аа. А тэгвэл их хурл тарлаа ихэд засгийн газар төр засгийн газар гээд энэ үйл ажиллагаа явуулах ийм хөдөл эрхтэн үйлчлүүд нь байгаа юм. Одоо үнэхээр энэ их хурлыг тараахгүй гэдэг нь бас нэг асуудал. Тараанаа гэдэг нь бас нэг асуудал. А тэгвэл яг хууль тэгш үйлчлэх ёстой юм чинь энэ олон хулгай шин дотор байгаа болохоор энэ хулгай чимрийг гаргаж ийж тэр хадшууд архын эрх гэдэг юмар хамгаалаад байгаа болохоор тэрийг хүчингүй болгож бүгднтэй хуулийн хариуцлага тооцох ийм боломж хүртэх юм аа. Энийг бүрдүүлэх юм бол их хурлаас бүх ард түмний санал асуулгын хуулийг бүгд өөрчлөлт оруулах ийм зайлшгүй шаардлагатай. А хөрөнгө зөвх ерөнхийлөгч тангар өргөө 5 улсынхаа дараагаар энэ олон нийтэд хэлц хэлцэн дараа дүндэг гэдэг залуу бид нар хүлээж авч явуулсан энэ талдаар ярилцсан 10 сард ерөнхийлөгчөөс санал асуулгын хууль өөрчлөлт оруулах ийм хүсэлтээ өгнө гэсэн боловч 10 сард өгөөгүй. Бид нар өдөр бүр шаардаж 12 сарын 8-нд бас бид нар ерөнхийлөгчийн тавгай газраас энэ бичгийн хариугаа гаргаж авсан. Тэгээ одоо энэ үйлдэлүүдэд таслан тогсоогоод энэ хилсэн ярьсанд үргэлж байгаа энэ ард түмний хурлыг хөрвүүлж ард түмний санал асуулгын хувьд нэмэлт өөрчлөлт оруулж өгч ард түмний хурлд хөрвүүлэх хангаж өгөөч гэж хүсэж ярьж байсан. А яг тэрнийх хүлэн зөвшөөрөөд юм гэдэг чинь тангаа газар бас нэг нэг болоод байна. За миний хувьд л
Баатар гэдэг хүн энэ тэр Монголын тэмцээн үйлдвэрсний хорооны зохицуулах шийдэг. Тэгээ ганцхан салбараараа яваа ганц салбарын хөөцөлтөд болохгүй юм байна. 18 онд Монгол үндэсний хүний эрх хэрэгтэй хэрэгтэй байгаа гэж байгуулаг. Энэ ард түмний хурлыг хөрөлдүүлж санал санаачлаг гаргаад яг тэрийг бид нар дэмжиж манай салбарыг ингэ явж байгаа маа. Энэ Монгол үндэсний хүний эрх хэрэгтэй хэрэгтэй хараа нийгэмд өчлөлт төрийн бас байгуулаг. А энэс бүх ард түмнийхээ хурлыг хөрөлдүүлж тас өөрөөрөө ялгаад Бурууг буруугаа хүлээдэг зөвн зөвөө хүлээдэг хуулийг тэгшүүлцдэг болох тал дээр ийм үйл ажиллагаа явуулаад 21 он 330 сум 9 дүүрэг дүүрэгт салбар зөвлөлд байгуулагдсан ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэ. Энэ шаардлагын хариуны чөгөөгөө сая иргэн Дэмт болом гэж охин үйшээгээ бичиг өгсөн. За тэрний үйл ажиллагааг манай ард түмний хурлын хурлаас хэрэгтэй зөвлөлөөр дэмжиж, гарууш тоглуулцаад, тэгээ өнөөдөр энэ том ялтын баярын өдрийг баяр биш тийм ээ. Бид нар баяр хамар шалтгаан алга байна гэдэг үндэслээр энэ төрийнхөө өндөрлөг бүдэд өгсөн бичгийн гариунуудыг нэхэж байгаамаа. 72 Хөрхи хитгэ өгчүүд авч яваад болж исэн штэ. Гэхдээ ерөнхийдөө ажил хийхсэн бол арга нь болтой ажил хийхгүй юм шалтгаан болтой гэдэгтэй адилхан. Энэ 152-ыг бол өхрийн хөтлөө эсэргүүцэх болно. А энэ ард түмний урлаг хөрөлдүүлэх тал дээр бүх үйл ажиллагаагаа чадхаасаа чадахгүйгээр том хүний хойд дэмжиж ажиллана. Энэхүү жагсаалын үр дүн юу гэж харж байна? Одоо өмнөх жагсаалуудыг харахад тэг ямар ч үр дүн төрөхгүй тэгсгээс тавчдаг шүү дээ. Энэ одоо энэ удаагийн бас жагсаалч ингээд бас үр дүн төрөхгүй тавчруу гэсэн хардлага байгаад байна. Аа хамгийн гол нь энэ бол үр дүн төрнө. Яагаад гэвэл бүхэл бүтэн 5 жил бид нар коронавигүй ч 2 жил тасралтгүй үйл ажиллагаагаа явуулаад төрийн өндөрлөгөөтэй уулзаад уулзаад шахаа чаардаад ингээд үе шаттайгаар явсан юм аа. Одоо яг хуулийн бүх гаргалгаа бол бүх ард түмний хурл. Энэ бүх ард түмний хурлыг хөрөлдөөхөнд Ард нийтийн санал асуулгад тодорхой хэмжээний өөрчлөлт оруулж ард түмний урлаг хөрвүүлэх ийм л юм байгаа. Тэгээ энийг бол тасралтгүйгээр өдөр болгон бид нар 11-аас 14 цагийн хооронд өдөр болгон бид нар ингэж үйл ажиллагаа явуулсан 21 аймагт бас аймаг болгон бас ийм үйл ажиллагаа явж байгаа. Аа баярлалаа. Улсын хурлын 76 гишүүний 152 болох эсэргүүцэл жагсаалт цуглаа хийж байна тийм ээ. Тэгэхээр энэ жагсаалт цуглааны үр дүн юу нэг юу гэж харж байна. За, энэ юм өнөөдөр том амгалан хаалтга ялтын баярын мэд төвшүүлээ. За, ерөнхийдөө бол яг 152 гэдэг бол энэ ерөөсөн нэг төлөвлөгөөнд байгаа хүсэл тийм ээ. Ээлжид цагаал одоо нэг жил ээлж тусах юм бол 10 сар гэж ингэж яриад байгаа. А энэ бол мэдээж ард юм хүлээж авахгүй. Энэ бол тоо үзүүлэлтээ өндчихсэн ерөөсөө энэ тэр хэлбэрийн хөвдчихсээр өрөөсө таалагдахгүй бай. Нэгдүгээрт, хоёрдугаарт Монголын ард түмний хөрөлдүүлэх гэдэг энэ ард түмний хөрөлдүүлэх ерөнхий зөвлөл энэ Монгол үндэсний хүний хэрэгтэй хяналтын араа дэмжих байгууллага, бусад байгууллага хамт олон эрдэмтэн судлаачид иргэний нийгмийн төлөөлөлд маш өнөө олон хүний оролцоотой 5 жил ингэж хууль ёсны дагуу бид нар энэ асуудлыг тавьж ирсэн. Гадаад дотоод төвшөнд тавьж ирсэн. Гэтэл одоо төлөвсөн бүлэдэн боргиж ард түмнээ сонсохгүй харин ч одоо сүүлийн үед бол ард түмний урлаг булаах, хулгайлах энэ байдлаар л ажиллаж эсвэл бүлэг хүмүүсийг боогнуулж хэдэн хүний саналыг одоо зориудаар одоо гарын үсгийг цоглуулж ингэж үндсэн хуулийн өөрчлөлт одоо энэ өөрсдийн ашиг сонирхлыг үүсгэлдүүлэх сонгуулийн системийг одоо өөрсдийнхөө дур зоргод нийцүүлэх ийм босгоны үйл ажиллагаа явуулаад байгаа байхгүй юу. Тийм учраас энэ бүх зүйлийг эсэргүүцэж Ураалах шаардлага одоо өмнө нь тавьсан өсөлттэй хариу нэгж ард түмний хөрөлдөх боломжийг олгооч улс орны мордлоос гарах энэ ард түмний одоо нэгэн дор чуулж орон улсаа мордлоос гаргах гэдэг энэ асуудлыг тавьж байгаа юм.
одоо юу гэдэг нь таны хувьд бол таалагдахгүй байна гэж штэ тийм ээ 152 болох юм. Тэгэхээр нэг хүн одоо таалагдахгүй байна гэдэг энэ зүйлийг бас одоо зөвсөл хамаарч боломжгүй шүү дээ. Тэгэхээр таны одоо таалагдахгүй байгаа зүйлт чи яг ямар үндслэл ороод байгаа юм бэ? А энэ яг ерөнхийдөө яриул одоо тэр ч бас сонгуулийн тогтолцоо бол маш том зүйл л дээ. А ерөнхийдөө өнөөдрийн сонгуулийн тогтолцоо бол ерөөсөө Монгол улсад тарахгүй. Монгол улс зүгээр л одоо хөдөлж байгаа, сонлыг хөдөлж байгаа, хулгайлж байгаа. Дээрээс нь маш их мөнгөтэй хүмүүс гарч ирж байгаа. Тэр бүхний ард талд дандаа гадаад далд эзэд ашиг сонирхлын бүлгийн орж орж ирж байгаа. Төвний хариу дандаа ашиг сонирхлын бүлэг батлагдаж байна. Ийм гинжээр уртаа учраас өнөөдөр сэ одоо байгуулах хамгийн том эрхүүр болсон сонголт гэдэг зүйл маань өнөөдөр бол хамгийн бохор ийм одоо зүйл болж хувраад байгаа учраас өнөөдөр Монгол улс ийм босор ийм одоо замаар явж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тэгээ энэ 152 гэдэг бол ямар ч үндэслэл байхгүй. Засаг захиргаа, байгаль цагуур, газар зүй, орон нутаг тийм үү? Энэ бүхэл төр төснийхөө одоо хувилбар нөхцөл байдал бол үнэхээр тодорхойгүй байна. Эсвэл харин хаас харгалгаатай өнөө үед хэлэхэд хоёр танхимтай парламент дээд танхим 30 гишүүнтэй, 21 аймаг 9 дүүрэг гаргалцсан 30 гишүүнтэй байнгын үйл ажиллагаатай. За дээд танхим буюу орон нутаг засаг захиргааны нэгж 330 сум нэгдэл засаг захиргааны доод анхны шатны нэгжээсээ бүрдсэн байнгын бас одоо улирлын шин чанартай чуулгантай ийм тогтцоогоор Монгол улс руу явах юм бол харин бид нар улс орны атлаа хамгаалж чадна, төр орон нутгийг холбож чадна, төсөв мөнгө хамгаалж чадна, үндэсний аюулгүй байдлыг хамгаалж чадна. Энэ урлагийн сонгуулийн тогтцоог бол эрс өөрчлөх шаардлагатай. Гэхдээ ингэж 76 эрүүг 152 эддгээр ангаадаг ам болгож өөрчлөх гэдэг бол үнэхээр энэ бол инээдэмтэй үгээр эмгэлтэй зүйл. Ингэж л үзэж юм. За сайн байцгаана уу Монголын ард иргэд минь ээ. Би одоо энд ямар үзэл бодолтой ирсэнгүй л өөрийнхөө л үзэл бодлыг ярья да минь одоо. Хүүхдийн байгууллагын улсууд миний аж ахуй битээр 3 жил тамалсан байхгүй амьдын тамад унгас. Миний аж ахуй билгийн хүч хэрхэлийн золиос болгоод намайг одоо даралттай зүрхний өвчтөд эмнэлгийн ялданд оруулж байгаа байхгүй. Тэгээд өнөөдөр авилгалтаа тэмцэх газрыг хараад идсэн таштаваа дарга нь ажиллаа ээжтэй. Огцрол таар нь Нямбаатартаа нийлээд тэгээд энэ хоёр бодлоо одоо тэр хүүхдийн байгууллагын 3 жил миний аж ахуй битээрийг тамалсан хүмүүс хариуцлагын үүрэгээр хуулаараа ял нь идэлхгүй юм уу? Одоо намайг хүүхдийн байгууллагын тэгжиж та аж ахуйгаа авцсан. Яагаад хил ам хийгээд байгаа юм гинэ? Асар их төлбөр төлж, асар их золиос, асар их санхүү эрүүл мэндэ унгааж аж би авсан. Энэ байгууллага тэгж хүүхдийг өөх ёсгүй шүү дээ. Анхан шатанд нь хамгаалах хэрэгтэй. 8 удаа цагдаа дөрөгдөж аж би авсан. Би одоо өсөглөн зарлыг удаа дараа гомдол гаргаж байгаа аахгүй. Тэгэхэд хүний ирэх өсөглөн зарлуулдгүй гинэ. Надад одоо хариу ирээд байгаа. Тэгвэл яагаад шоронд байгаа залуучуудын эрхийг хамгаалахгүй байгаа юм? Тэнд эрхээ хамгаалвал яа? Үрэх зөрчигдөд байна гэдэг одоо өшгөө олон Монголд хүмүүс байгаа шүү дээ. Хүний эрхэн зөрчигдөд байгаа. Тэр хүмүүстээ тэр эрхээ ярил л да. Надтай биш. Би амиа оролж өгөхөд зүрхний шигдээсээр орондоо өгөхгүй би өсөглөн зарлаад энэ хүүхдийн байгууллага дуусчихж өгмөр үн шүү дээ. Яагаад миний үндсэн хуулаар олгогдсон миний хүсэл сонирхлын дагуу эрхийг минь эдлүүлэхгүй байгаа. Тэгэж хүний эрх яриад байгаа бол хүний эрхийн комиссийн чи шинийн өдөр зөнгөө ажиллаа гэдэг байхгүй. Хүний эрх зөрчигдөд байна гэж альбан тод явуулдаг. Хүлээж авсан байгууллага нь яагаад тэр хүмүүсийг анхаарад эрхийг эдлүүлдэггүй юм? Энэ улсын тогтолцоо бүр мураацсан төрийн албаны бузрууд дээр арга хэмжээ авч хуулийн дагуу ялыг нэвтлүүлэхгүй бол улс Монголгүй болсон шүү дээ. Би бол угаасаа зүгээр эцсийн өртөл үзэн миний уу хасгийн голын байлдаанд дамдны мандалчаа гэж хурандаагүй явж ирсэн багхгүй. Хурандаамарын гэрэл төшөө 102 номерт өгдөн батсан хамгаалагч яманд том алба ашиж ирсэн. Миний аав бол насаараа эмч хийгээд илэгний өвчнөд залуугаараа нас орсон хүн байдаг багхгүй. Тэр уулын ард түмний төлөө миний аав өвөө ээж мэж бүгдээрээ миний эмээ бол Монгол банкны том алба ашиж зөв юм байгаа. Миний ээж бол спортын волейболын шишэм ихэд шишэ байсан хүн Дарима гэж хүн байгаа аахгүй. Яагаад одоо ингэж их ийм сайхан тий их орныг хүлээлгэж өгч байгаад ингэж их хүний их зөрчигдчихэд ахад зөрчигдсэн улсуудынхаа эрхийг ярихгүй намайг үлсэе хүүхдийн байгууллагын өмнө би өлсгөлн зарлаад энэ байгууллагыг олон хүүхдийн амьны төлөө шар хад гэмтлийн имлэгт байгаа хүүхдүүдээс уучлалт гуйгаад ажлын нөхцөл өлсөн ихэр намайг хориод байгаа би ерөөсөө ойлгохгүй байгаа аахгүй. За баярлалаа. Ой анагийн дээр ямар юм дээр явдгийг чи надад заагаад. За тэгэхээр үзэгчдээ болоцгийн өмнө мэдээлэл Сүхбаатарын талбайгаар шууд дамжуул өргөлээ. За тэгэхээр улсын их хурлын 76 гишүүний 152 болохыг эсэргүүцэж иргэд ийм хүч хэсэл цуглаан хийж байна. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. 152